100 буудалд амын алтан хүү клубэд цохон байгуулдаг оны шилдэг даамчдыг тодруулах финал 2017 тэмцээн үргэлжилж байна. Бүтэн жилийн туршид хамгийн өндөр шансааны оноо зөвлөсөн тамирчид өрсөлдөж энэ тэмцээн өргөө амарч газрын фитнес танхимд үргэлжилж байна. За дөрвөн үргийн дараах байдлаар тэмцээний их мастер Дөлийн Эрдэнэ үлэг их мастер Ганжаргал нар тус бүр 7 оноотой тэргүүлж Дэлхийн даамын албаоны мастер Хашчулуун олон улсын их мастер Манлай Дэлхийн даамын албаоны мастер Гэрэл Олд нар 5 оноотой удаалж явна. За өнгөрсөн жилийн финал 2016 тэмцээний ялагч Хашчулууны хувьд дараалан 2 одсноор хошуучлагч игнэн дэх орж ирлээ. За 13 үргийн дараа аврах шалгаруулах энэ тэмцээнд тэргүүлэгч их мастер Эрдэнэ үлэг ихний өрх Цэрин Бямбын отгон билэг удаах өргөдөө цэн дэвшин Жин Зүрэг Ариун Заагийн Ерөөжөв ланыг дараалан хожиж инх хамгалангийн инх Эрдэнэтэй 4-р өрхтөө тэнцсэн бол өнөөдөр 5-р үргийн тоглолтын тэмцээний тэргүүлэгчдийн 2-р игнэнд явж байгаа Дэлхийн даамын албаоны мастер Цэвэн Сүрэнгийн Хашчулуунтай ужираа таарчээ. За харин тэргүүлэгч их мастер Ганжаргал инх Эрдэнэ Хашчулуун Бачаргал нарыг хожиж 4-р өрхт Санжаагийн даваад орчтой тэнцснээр өнөөдөр Баатар сүхийн Мөхчинтэй оноо таарсан байна. За энэ сарын 18 эхэлсэн энэ тэмцээн 24-ний өдрийг хүртэл үргэлжлэх бөгөөд 14 дамжнаас Монгол улсын аварга Мөнхбаатарын Нэмжаргал Баатар сүхийн Мөнхчинар эмэгтэйчүүдэд төлөөлөн оюун ухаанаа уралдуулж байгаа бол Нэмжаргалын хувьд 1 хожигдож 3 тэнцсэн бол Мөнхчин 1 хожиж 1 хожигдож 2 тэнцсэн амжилттай тэмцээнээ үргэлжлүүлж байна.